Хорд аймгийн хэмжээгээр үйл ажиллагаагаа явуулж байгаа амралт сувлийн газрууд олон байдаг. Хэдий ч ихэнх нь ашигын төлөө үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгвэл ховдчуудын сайн мэдэх төгс төв нь нийгмийн өмнө хүлээсэн хариуцлагынхаа хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй иргэд ахмад насанд үйлчлэх алтан бум амралт сувлийн газрыг байгалийн үзэсгэлэн бүрдсэн айн бусад шинээр байгуулж нээлттэй хэллээ. Компанийн нийгмийн хариуцлагын хүрээнд энэ олон төмөндөө зориулсан үйл ажиллагаа явуулъя гэж одоо санаачлал гаргаад аймгийн одоо удирдлагуудын хэмжээд ингэж одоо инкүү одоо энэ ахмад хөгжлийн бишөлтэй иргэдэд зориулсан юм сувлийн газрыг нээж одоо баяртай байна. Манай Ховд аймгийн одоо иргэд ахмадууд хөгжлийн бишөлтэй иргэд өөрсдийнхөө боломжоор 5 тухаараа ирж одоо амарч байгаараа сүлүүлж байгаараа гэж одоо ингэж өрж байна. За энэ амарч сүлийн газрын 30% нь Ховд аймгийн ахмадын хороонд 20% нь одоо Дөрмөн сангийн 20% нь Ховд аймгийн хөгжлийн бишөлтэй иргэдийн холбоонд албан ёсоор одоо эзэмшүүлж байгаа. За энэ улсын бүртгэлийн газарт энийг одоо бүртгүүлнэ. Бүртгүүлэхдээ бол одоо 3 талын алтан бомбоцсон ус компани, санаачлагч, хөрөнгө оруулагч, тэгээ аймгийн ахмадын хороо, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоо гэсэн ийм байдлаар хувь эзэмшиж явах юм байна. За хувь эзэмших нэг ашиг хуваахтай гол нь биш. Хариуцлага хүлээх, эрхийдлэх талаас байгаа гэдэг бас ойлгон зөв байх гэж бодож байна. Нэг дор 20 хүний хүлэн авах хүчин чадалтай алтан бомб амралт сувлийн газар нь Канад технологиор баригдсан сувлийн байшин 2-5 ортой 4 гэртэгэр үйл ажиллагаагаа эхлүүлээд байна. Тус амралтын газар нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд өндөр наснуудад ор хоног хоолоор үн төлбөргүй үйлчлэгээ үзүүлэх юм байна. Харин амрагч нарын зүгээс асарч сувлуулахыг хүсвэл тодорхой терапийн дагуу мэрэгжлийн чадварлаг эмчийн хяналтан дор эмчлүүлэх боломжтой юм. Алтан бомб амралт сувлийн газрын гэр сувлэл нь удирдлын чанартай ажиллах болох сувлийн шинэ жилийн 4 удаалт амрагчдыг хүлээн авч тогтмол үйл ажиллагаагаа явуулах боломжийг бүрдүүлснээрээ онцлог юм. За хамгийн гол нь энэ амралт сувлийн газрын Дөрмийн сангийн 30% Ховд аймгийн Ахмадын хороо, 20% Ховд аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоо, 50% алтан бомбот зоос хоршоо тус тус эзэмшгээр гэрэлэх юм а. Өнөөдөр бас алтан бомбот амралт сувлийн газар Ховд аймагт нээгдэж байгаа нь одоо бас хөгжлийн бэрхшээлтэй иргэд өндөр настангуудын хувьд бол бас чухал одоо үйл ажиллагаа болж байна гэж ойлгож байна. За энэ нь бол бас орон нутгаар тэр тоот одоо хол явах одоо асуудал байхгүй орон нутгаар буйнт голынхаа ойс ав газрын дагуу энэ баяр наадмынхаа талбай хажууд ийм сайхан одоо сүвлийн газар одоо нэгтжээд одоо өөрөө үйд талархалтай байна. За Ховд аймгийн хэмжээ 3000 орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаа. За цаашдаа энэ байгууллагатай бас хамтарч одоо ажиллах иргэдээ энд аль болох өргөн оролцуулах чиглэлээр одоо хамтарч ажиллана гэдгийг одоо та бүхэнд хэлэх таатай байна. Энэ сайхан амралт суулмын цаашдаа ахмадууд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд баян тусалж хөгжлөхийн зэрэгцээгээр манай ахмадууд энэ хөл ажиллагааг дэмжиж цохоо хөшөө бүхэр хэмжээнд бүрэн дүүрэн орон зэрэгт итгэлтэй байна. Тэр манай ахмадууд бол нийгэм гошуулагч ийм хүмүүс байдаг. Тиймээс энэний сонсоод энэ сайхан одоо сувлийг сургийн сонсоод маш олон ахмадууд сэтгэл үеийг баяртай байгааг хэлэхэд таатай байна. Ингээд энэ арга хэмжээг зохион байгуулахад тусалцаа үзүүлсэн аймгийн удирдлагууд тохиолдол аймгийн цагаараа дөвөржөө бус нэгтүүд болон одоо энд хөрөлдсөн ирсэн нийт алдар гаруйтай ахмадууд ахмадуудын төлөөлөл хөгжлийн бэрхшээл иргэдийн төлөөлөл энэ үгдийнхээ нэрийн өмнөөс энэ ажлыг зохион байгуулсан бүх хүмүүс сайн сайхны өрөөл өвшөл цаашдаахын ажил амжилт эрүүлэнх сайн сайхны хүсэрэё. Аймаг орон нутгийн улс бүсийн хэмжээнд үйл ажиллагаагаа явуулж байгаа иргэн аж ахуй нэгж байгууллага бүр нийгмийн өмнө хүлээсэн үүрэг хариуцлагаа ухамсарлан олон нийтийн эрх ашгийг хангаж хамгаалсан энэ мэт ажлыг санаачлан хэрэгжүүлбэл нийгэм олон нийтэд эрх хандлагыг түгээж хамтдаа хөгжих боломж бүрэн байгааг тус үйл ажиллагаагаа санаачлагчдын зүгээс онцолж байлаа.